Newspress Сэдвийн мэдээллийн үнцнийг танд мэдрүүлнэ. Одоо энэ эрхчлөө гэдэг үг зүгээр л холбоо үг болоод дуусах нэ. Эрхчлөө гэдгийн цаана хамгийн ихний зүйл нь эдийн засаг байдаг. Бид нар өнөөдөр төрийн маань өмч хэний мэддэг вэ? Ард түмний гэдэг нэг үгээр солиод аваад явчихж байгаа юм биш байгаа. Хэний имийг хураагаад байна гэдгээс ерөөсөө эхэлмээр байна л да. Бүгдээрээ бизнесийн эрхийн төлөө нэг хоолоогоор дугармаар байна. Хүний эрхчлөөний тухай. Тэгэхээр энэ бүхнийг энэ одоо хөгжлийг гацаачаад би гацаасандаа баяртай байна гэдэг тэр хүмүүсийг эхлээд өөрсдөө гацаах хэрэгтэй. Тэгэхээр та бүхэн жишээ нь сайхан бэлэг элбэгдэрш хоёрыг хоригдсон тухайд ямар санаа бодолтой байдаг вэ? Хэрвээ та нар тэрний оронд байсан бол тэдний оронд байсан бол одоо Интерполоос зүгтаагаад ирэхгүй юу? Эсвэл одоо ирээд тэмцэх үү? Ямар одоо гаргалгаа харж байна? Юу л да. Тэр сайхан бэлгийг хоригдохт нь ч гэсэн бас ингээд бичээд нийгэм лүгээ хандж ирсэн. Тэр өдөөч бичиж ирсэн. Энэ төрийн бодлогыг гэмт хэрэг гэж зарснаас хойш дандаа төрийн өндөр албан тушаалтнуудыг баривчлах ажлууд бүх явж эхэлсэн. Тийм үү? 17 бичсэн байхгүй юу? Одоо нөгөө сайхан бэлгийг баригдах нь. Тэгээ биччихсэн. Тийм учраас энэ бол мэдээ цаанаасаа бол ингээд бүр зохион байгуулалттай ингээд явж байгаа зүйлүүдийг одоо бид зөндөөл түрүү ярьчлаа. Зөндөөл ярьчлаа. Ер нь бол бид одоо депутат байсан, их сайхан депутат, баяр цагт депутат байсан. Одоо ам бол бид нар бүгдээ энэ үндсэн хуулийн комиссийн гишүүд байж байна. Бид нар нэг үндсэн хуулиндаа нэг 90 оны нэг маш чухал алдталж авсан. Тэр нь Монгол улсын иргэн шудраг шүүхээр шүүлгэх хэрэгтэй гэж. Энэ чинь 30 мянган хүний амь насаар болцсон хэрэг. 90 оноос өмнө Монгол иргэд шудраг шүүхээр шүүлэх хэрэг байгаагүй. Хизээч байгаагүй. Шудраг шүүхээр шүүлэх хэрэгтэй. Энэ ирэхээр шудраг шүүхээр шүүлэх хэрэг бидэнд хэрэгтэй байсан. Тэр л хэрэгтэй байхгүй. Гэтэл одоо зөөр ингээ харж байгаа та нар хараарай. Хэрэг мөрдийн шалгахаас ахуулаад тийм ээ яллагдчихаар татчих бүх зүйлийг хараарай. Хуулийн үгсгээр нэг ч явахгүй. Дандаа хууль зөрчиж. Ерөөсөө хууль зөрчил яваад намхнаас. Хууль зөрчсөн хэрэг хизээ шудраг шүүхээр шүүж байгаа биш байхгүй юу? Үнэ. Тийм учраас элбэгдэрч хэлсэн шүү дээ тийм ээ. Би бат тулгын шүүхийн урилгаар очихгүй гэж. Бид нар буцах юм бол одоо бид нар зүхтаах юм бол Монгол ийм байдал руу очно. Бид нар зүхтаах газар байхгүй. Монгол тусгаар тогтнол алдна. За тусгаар тогтнол алдна. Баабара хэлдэг үнэн шүү. Яг бол Монголоо арчил байхгүй бол тусгаар ус биш байхгүй юу? Яг бол дарангуулагч байвал тэр дарангуулагч энэ хоёр их гүрний айл нэгнийх нь дэмжлэгээр л оршин тогтно. Өөрөөр хизээч оршин тогтнохгүй. Нэг муу дарангуулагчтай энэ хоёр ярих тагаа шүү дээ. Ард түмэн өөрөө засаг төрөө байгуулдаг байх юм бол тэр хүн чинь хоёр өршөө сайхгүй ард түмнээс сайн үсттэй. Яг бол ард түмэн өөрийн дамжиж байгаа юм чинь. Энийг алдаж болохгүй байхгүй ерөөсөө. Хоёрдугаарт би бол бүр их пессимист нэг юм хараад байгаа нь энэ тэнэг популистууд энэ нэг тэнэг ерөөсөө улс төрийн бодлого явуулгыг ойлгодоггүй улсууд энэ гар хулуулсан энэ нэг патриотсуудаас болоод энэ нэг хуваагүй юмнуудаас болоод Монгол зүгээр сэр шиг биш гэхэд дандаа нэг өөм самарч те би нэг гаити гэдэг нэг юм гайтай хөгждөг улс үү. Гудамжин даал би нэг алдчих. Талцдаг. Тийм үү. Тэгэл би нэг дээрэндээ л талж идэг. Төр нь нэгийгээ нөгөөх нь дээрэмдэг хэрэгсэл болсон. Нэг мафи нөгөө мафи дээрэмдэг гэж төр байгуулдаг байхгүй. Гайт. Тийм улс болгоо самрах гэдэг миний гол айгаад байгаа. Тэг хинт ч хэрэггүй. Монгол гэж бүр нэг очиод бүр авахын ч хэцүү байхгүй, харахын ч хэцүү байхгүй нэг хөгийн орн болох гэдэг шүү дээ. Америкийн нэгдсэн улсын дараа Америктэй тусгаад тогтсон хоёр дахь орн. Дэлхийн анхны одоо Америк төвдөр гарсан хар эрсдний улс. Хайти. Тийм. Тэгээд 1800 он тусгаад тогтлоо зарласан. Тэр улс одоо тэрнээс хойш 220 жил болж байна. Энэ улсын бүх одоо гаднаас зээл тусламж 9 жижигмаар авсан мөнгө нь 220 жилийн хугацаанд энэ улсын үйлдвэрсэн юмнаас их байгаа байхгүй.
Тэгээд нэг тийм газар хөдлөдөг зүйл болсон шүү дээ. Тэгээд тэр үед баахан улсууд майхан өгс одоо болтол майханд амьдарч тэрнээс хойш 10 жил өнгөрч байна. Нэг юм арчааг болсон. Ер нь хөршийнхөө асуудлыг бол бид нар бас өөрсдийнх нь талаас нь зөв ойлгох хэрэгтэй. Геополитикийн асуудал буюу одоохон нөлөөний бүснүүд гэж юм л хуваагддаг. Хүйтэн дайны дараа бол шинэ хуваагдал гарч ирсэн. Бид бол хоёр орны хооронд заагалсан бүсийн хэмжээнд тусгаар тогтнол олж авсан 45 онд. Дараагаар нь зөвлөлтийн мэдлийн нөлөөний бүс байсан. Одоо энэ газар нутаг руу иж болох том газар нутагт болсон дэлхийд 18 дугаарт ордог. Энэ нутаг руу өөр гадны орнуудын ашиг сонирхол ороод ирлээ. Монголын түүхэнд хизээч байж байгаагүй тийм том хөрөнгө оруулалт 10 хэдэн тэрбум долларын хөрөнгө оруулалт орж ирлээ. Манай хизээч тийм орж ирж байгаагүй. Ингээд ороод ирэхтэйгээ зэрэг бол шууд эрх ашигыг хөндөж эхэлж байгаа. Гэвч манай хоёр орн бол хоорондоо яриад нэг яхан буфер зоон гаргацсан байж гисэн чи энэ одоо Австрали, Англи, Мангли юу вэ гэж одоо. Тэгэхээр эдгээр чинь бид нар вакуум орчинд байж ёстой бол сонирхол нь. Хойд Солонгос чинь өөрөө вакуум орчинд 45 оноос хойш байсан л улс шүү дээ. Бусад өөр орнуудтай харьцдаг ингээд байгаад сууж идэг тийм улс л байсан. Систем задраа хийсэн. Тэнгуут нөгөө дэглэм алдахгүйгээд одоо үзээд байгаа. Атом бомб гэж байна. Түүнээс тэр Солонгосын хийсэн тэр нэг хэдэн тоглоомын атом бомбоор дэлхийс үрдэл хаач байсан. Гэтэ олон өөрийгөө хамгаалах юм систем гаргаж ирж байна. Тэгэхээр бидний цаанаасаа 45 оноос хойш өгөгдсөн юм бол вакуум дотор байх хэрэгтэй. Хөгждөггүй. Тэгсэн мөртлөө бол өгөхгүй. Тусгаар тогтнолын маань шууд барьж яваад л падгаалаараа хайчихгүй зүгээр. Тэгээ ингээ өөрхөө байж тэгээ хоны хариулаа байж гэсэн тийм л бодлого байж шүү дээ. 90 онд бид нар юу гэсэн? Дэлхийн бүх орнуудтай бид нар харилцсанаа. Бид нарт тайсан байхгүй. Тийм учраас бол ингээд нэгдэд хэрэгтэй гэж чинь янз янзын одоо сонирхлууд ороод ирж шүү дээ. Тэгэхээр энэ сонирхлыг л бусуухан зайлуулах хэрэгтэй. Тэр хангасоос нь байна уу, тэр синтероголд нь байна уу, оюу толгой нь байна уу те явцгаа. Оронд нь тэдний байгуулах уу? Худлаа. Ямар хэрэгтэй яах вэ? Сайхан анвалаа хариулсан шиг тэгээд өргөмөргөөрөө яасан шиг тэгээд байж ах юутай. Гэтэл бид нар дахиад өөрснөө тэгж амьдрч чадхаа болчихсон. Ерөөсөө эдийн засгийнхаа утгаар болчихсон. Энэ нутаг дээр саяас дээш хүн хизэж амьдарч байгаагүй. Яг гэвэл хүнийхэн тоог нь малын тоо гэж гаргадаг. 20-30 сая мал. Тийм учраас эндээс дандаа дайн гарч ясан, одоо дөрвөлт гарч ясан, хамгийн сүүлчийг нь хальбаг гэдэг бэлчээр байхгүй бол нүдэг байсан байхгүй. Тэгэхээр эндээс сая хүнд одоо тэгдэн малаа малдаг байсан. Одоо хүн ам чинь 3 сая болсон. Энэ одоо бид тэр хоны хариулахад ямар 10 хоны хариулаа явуулдаг юм шүү дээ. Тийм үстэй чи бэлчээрт нүүдлийн малаж гэж том талбай, том олон тооны малаар явдаг юм нүүдлийн малаж гэж нөгөө эрчимсэн малаж гэж тийм том ялгаатай шүү дээ. Тэгээ бид нэг эргүүлээ тончин болгох гэж 10 онтой ончин болоод одоо яах юм бэ гэдэг юм. Ийм болчихноо. Тийм учраас бид нар цаашид тисэж гарахын тулд, амьдрахын тулд бид нар энэ нөхцөл байдлаа өөрчлөөд дэлхийн ертөнцтэй холбогдсон ийм нийгэм, ийм юун дээр бид нар байгуулахгүй бол хэцүү. Өвөр Монголыг та нар зөндөд очсон л баг. Тэнд 4 сая монгол хүн бий. Гэхдээ монгол хэлээр ярьдаг, монгол ахуйгаа мэддэг 1.5 сая хүн байгаа. Бус нь бол хятад болохгүй бол цаашаа мэрэгжил зэрэгжил юмар явах арга байхгүй. Тийм учраас тэнд бол багшийн дэд сургууль гэж хамгийн том сургууль байгаа. Багш нар үлддэг тийм сургууль байгаа. Яг өөр Монголоос төрсэн бид нар Британик хийж яхад айгүй том улсууд олсон. Геологийн одоо юуны энэ оюутан хамгаалгын дээрээс нь сансаравсан зургаач ийм дугуй маргаддаг шүү дээ. Тийм хуулирлуудыг нээсэн айгүй том өрдөгтөн байна. Монгол хэл мэдэхгүй тэгээд тавсан. Сансар дээр улсууд байна. Тийшээгээд очиж гаттын юмд л орохгүй бол яаж өвөр Монголын багшийн дэд төгсөө тэгээд тийм том геологч болно гэж ерөөсө болцоогүй зүйл байхгүй юу? Ийм яатай. Та нар энэ бүрээдийг эргүүлээд хар. 1958 онд хамгийн сүүлчийн баг сургуулийн хагаа хийчихсэн. Бүгд Орос болсон.
Одоо яах гэж. Тэр чинь монгол хэлээр ярьдаг байсан улсууд шүү дээ. Бичиг мичигтэй байсан. Одоо дөнгөж сая нээж эхэлж байна. Одоо та нар нөхцөл байдлаар эргүүлээд хар. Энэ Монгол улс ч бол сүүлийн 90-с 2000 оны орд манай эдийн засаг 10 дахин өссөн. Тэрнээс хойш 2000 оноос хойш 12 он хүртэл дахиад 20 дахин өссөн. Энэ улсын чинь бол биш тийм ээ. Бүхэл GDP-нд бол ерөөсө 2004 он хүртэл 1 тэрбум байсан шүү дээ. Одоо бид чи 13 тэрбум төгрөгийн юмд зогсож байгаа байхгүй. Ингээд байшин барилга хамаагүй баригдаад тэгээд энэ хүмүүс нь хэрэгчлөөтэй жаргалтай болоод эхлэхээр наашаа чи татах хүчин болж эхэлж байна Улаанбаатар чи. Энэ л ингээд Тува, Өвөр Монгол, Халимаг, Өвөр Монгол, Бурят iki татах хүчин болж эхэлж байна. Энэ дээр чинь заасангийн тэн дээр чи санаар уулгаж үзээгүйгээ үзэж байна надад чи. Улаанбаатар руу явахыг Нью-Йорк руу явна гэж ярьдаг болцсон байна. Сая юу. Ийм татах хүчин чинь бол дахиад хоёр хөршийн хувьд бол өөрөө тийм таатай үзэгдэл биш байхгүй юу. Бид нар энэ явдлыг бол эргээд баялгалтай биш л дээ. Олон улсын харьцаагаараа бид нар юу яах хэрэгтэй. Тэнцвэр болох хэрэгтэй. Тийм учраас Монгол цэргүүд өнөөдөр Афганистанд, Иракт байгаа чинь Монгол улсын тусгаар тогтнолын төлөө явж байгаа юм. Тэр хөлсөөр явж байгаа юм шиг тэр тэгэнгүүт мөнгө өгөөд тэгдгийг биш. Тэр чинь манай улсын шинэ бааtruуд. Өнөөдөр улс орныг хамгаалах мэрэгжлийн өндөр төвшингийн бид нар 5-6 мянган хүнтэй орчлоо. Ийм учраас тамийн нэг хамгийн гол нь бидний тусгаар тогтнолын асуудал энийхээ төлөө бид нар өөрсдөө тэмцэх ёстой. Миний ажилласнаар одоо нэг солиороод байгаа улсууд гаднаас санхүүжилттэй байгаа шүү. Зөвхөн Францын Ареваг хөөж байгаа улсууд санхүүжилэгч нь Солонгос үндэстэн Японы иргэн хүн байдгийг. Тэр хүн ядуу. Тэр хүнээр дамжуулж хийж байгаа. Тэднээс орж байгаа санхүүжилтийн хэд хэдэн том асуудлууд мөнгө нь Германаас орж ирж байгаа. Юу гэж одоо Меркель заа нэг байлиг мөнгө явуулаад явах уу тийм ээ. Тэгж автгаа болчихсон. Дандаа ийм санхүүжилтээр явж байгаа шүү. Энийг манай нөгөө хаалганы хавц чихэнагаад соожны нөхөр шагалцдаг улсууд мэдж байгаа мөг юм уу мэдэхгүй байдаг зөндөл ярьдаг. Ийм асуудал байгаа шүү. Энэний бүх санхүүжилт ийм асуудал байж байгааг бол надад гадны улсууд хэлдэг юм. Баталгаатай юугаар яадаг тийм ээ. Ингэсээс та одоо энэ хоёр хүний тухай өөрийнхөө бодлыг хэлээч. Хэлбэг дөрж сайхан бил баярын тухай. Гэхдээ нэгдүгürt өөрсдөр энэ улсууд дээр хэрэг үүсгэж байгаа ерөнхий том зургаар харах юм бол ерөөсөө арчлын лидерүүдийн эсрэг хэрэг үүсгэж байгаа ергийн нэг л хэсэг шүү дээ. Зүгээр яг ямар тавилан тохиолдчод энэ хоёр нь гадагшаагараа явцсан яасан тэр бол хувийнх нь асуудал те. Ямар ч байсан тэгээ ямар хэрэгээр юу юм ямар ч мэдээлэл байхгүй. Ер нь ерөнхий байдлыг харах юм бол одоо оюу толгой, таван толгой Эрдэнтийн одоо 49%-ийг Монгод авчирсан хэрэг гэдэг юмар тэгээд бүгдээрээ бүлгэлсэн зохион байгуулалтаа гэмт хэрэгсэн гэдэг ийм л ерөнхий байдал тулгаад байгаа байдалтай байгаа байхгүй юу. Яг минийхтэр бол жишээлбэл 5-7 хэрэг дээр прокурор ингээд өөрөө бичгтээ тэгээд бичсэн маа шүү дээ. Элбэг дөржийн дэмжлэгтэйгээр одоо энэ гэрээг улсын их хурл өргөн барьж ирсэн одоо ингэсэн гээд тэгээд бодвол нэг ижил хэрэгээр сонсогдож байгаа хэл та хорлон сүйтэх өдр гэсэн. Тэгэн гутаа энэ хоёроо гадаад байгаа юм чинь одоо хэргийн тусгаарлалч игээд тэгээд үзүүлэн болгоод энэ хэргийн шийтчигээд надтай ноцолдоод авч жишээтэй юм л байж байгаа. Тэгэхээр бидний хувь заяа адилхан. Тийм учраас тэр хүмүүсд өөрсдийнхөө хувь нэмрийг энэ Монголын нийгэмд болж байгаа юмд хувь нэмрээ оруулах нь гарцаагүй л гэж би бодож байна. Тэднэрт би бол итгэл алдаагүй тийм байдлаартай байж байгаа. Сая зүгээр бид нар чинь үндэсний аюулгүй байдлын зөвлөл тройка үүсчээд тэгээ явж тусгаар тогтнол алдах аюул болчиход байна гэдээ хэлж шүү дээ. Тэгээд тэр жишээ ярьж байгаад бүгдээр үйл Баабар хоёр Гаитийн тухай яриад авлаа шүү дээ. Тэгээ би бас Гаитийн тухай мэдээлэлтэй байхгүй юу. Жишээлбэл одоо бидний улс ингээд тунгалаа байваз Гаитид нөгөө газар хөдлөөд манай Монголын бизнесмэнүүд очиж тусалсан байхгүй бас. Тэдэнд цэвэр ус гэдэг ойлголт ийм
тунгалаг ус биш, шар ус яан тухай ойлголт. Тэрийг ус гэдгийг анханасаа ойлгохдоо шар өнгөтэй булангартай юм байдаг л гэсэн ийм ойлголттой байна гэж байгаа байхгүй юу? Нэгдүгээр тэр. Тэгээ хамгийн гайхалтай юм нь юу гэхээр гаитийн үндэсний уурыг та нар сонсвол одоо та нар зочиод унахах. Үндэсний уураа эвтэй байхтай хүчтэй. Эвтэй байхтай хүчтэй гэсэн үндэсний уурайд. Би гайхаад бас наривчилж бүх юмнуудыг ингэж харсан байхгүй. Тэгсэн манай өвөг дээдс бол бас хэлсэн үг байдаг юм байлээ. Шудраг байхтай хүчтэй гэсэн. Тэгэхээр яг би эвтэй байхтай хүчтэй гэдэг үгийг эвтэй байна гэдгийг шудрагтай нь хамт авч явахгүй бол шудраг байхтай эвтэй байхтай хүчтэй гэж авч явах юм бол илүү зөв юм байна гэж. Тэгэхгүй л эвтэй байна гэдэг нэрийн дор бүлгэлдэг, хулгайлдаг, мафиа болж хувирдаг. Тэгээд тэрийг ард түмэнд тулгаад эвтэй гэж тулгадаг ийм балаа юм явж байгаа байхгүй. Тэгээд тэрийг би бас яагаад хэлж байгаа юм гэхээр гоё ярьж, гоё лозгонсноор өөрийнхөө тусгаар тогтмол амьдралыг дэвшлүүлж чаддгүй юм байна. Бид ч бас тийм гайтигийн гашуун замаар манай тусгаар тогтнолд аюул учруулах усуд гаднаас л байгаа. Тэр гаднаас байгуулах механизм нь бол энэ тройка ч юм уу үндэсний аюулгүй байдлын зөвлөл гэж үндсэн хуулийн бас байгууллагаар дамжиж хэрэгжих юм аюул байна гэдгийг л хэлмээр. Баяр цэгц сайдаа та энэ хоёрын хүний тухай ямар бодолтой? Нэг нь одоо сайхан бэлэг сайд бол таны өөрийнх ойрын найз тийм ээ энэ тухай. Яг ер нь бол ерөнхий сайдаар ажиллаж байгаа хүмүүст бол яг өөрт нь улс эх орныхоо өмнө шийдвэрлэх ёстой онцгой эрхүүд байгаа юм. Тэгээд аливаа ерөнхийлөгчрийн хийсэн ажлыг бол яг тухайн үед нь үнэлэхэд бол хэцүү. Данд ч улс орны хөгжилд оруулсан хувь нэмэр нь бол ер нь дараа үеийнх нь л голдуу үнэлдэг. Тэгэхээр одоо асуудлын хувьд ийм шүү дээ. Оюутлогын далдуурхан бүтээн байгуулалтыг эхлүүлсэн, тэ Эрдэнэтийн 49%-ийг Монгол руу авчирсан, 5-7 бүтээн байгуулалтыг эхлүүлэх гэж хичээсэн гэдэг энэ оролдлогоодын бүгдээрээ дандаа төр засгийн шийдвэрт байхгүй. Өөрөөр хэлбэл дандаа улсын их хурлын шийдвэрүүд гараад тэгээд засгийн газрын шийдвэрүүд гараад ингээд явсан юм асуудлууд. Тэгэхээр энэ шийдвэрүүдийг гарч хахад хэн нэгэн хүн өөр дөрөө хариуцлага хүлээн шүү дээ. Шийдвэр гаргаж байгаа юм чинь. Тэнд гарын үсэг зурсан, шийдвэр гаргасан ерөнхий сайд юм уу одоо зүгээр сайд нар ч юм уу тийм. Тэгээ энэ утгаар нь бол дандаа хэрэгүүд үүсгэсэн. Тэгээ би бол өөртөө боддгийг төрийн шийдвэр одоо улсын их хурлын шийдвэрийг эрүүгийн хэрэг гэж үзвэл бид нар маш буруу тийш явж байгаа. Улс биш болж байгаа байхгүй. Хэрвээ улсын их хурлын шийдвэр, засгийн газрын шийдвэрийг хууль зөрчсөн гэж үзэж байгаа бол үндсэн хуулийн цэц. Тийш хэлцэх хэрэгтэй байхгүй. Энэ шийдвэр нь үндсэн хууль зөрчөөгүй юм. Үндсэн хуулийн хэрийн хүрээнд хийгдсэн бол тэнд хуулийн зөрчил ерөөсөй байхгүй байхгүй. Гэтэл бид нар одоо нөгөө хуулийн засаглалаас ингээд хальж байгаа тийм. Одоо хуульгүй орчинд ажиллаж амьдарч байгаа юм шиг тийм сэтгэл рүү орж байгаа нь хизээ байна гэхлээр улсын их хурлын шийдвэрийг, засгийн газрын шийдвэрийг эрүүгийн хуулиар зөвлөжлээд зөв буруу гэж ангиж эхэлж байгаа байхгүй. Тэгээ энэнгээрээ бол зарчмын хувьд маш буруу юм руу яваад байна л гэж харагдав. Тэгээд эхлээд энэ засгийн газрын шийдвэр, улсын их хурлын шийдвэр, ерөнхийлөгчийн шийдвэр, ерөнхий сайдын шийдвэрүүд нь үндсэн хууль нийцэж гин үгүй юу гэдгийг баталчаа. Нийцчихвэл энэ дээр ямар ч асуудал байхгүй. Үндсэн хуулинд нийцэхгүй байвал дараагийн ямар арга хэмжээнүүд авах юм бэ гэдгийг ярих хэрэгтэй байхгүй. Ийм юмнууд ерөөсөө хийгдээгүй бүгдийг наваачаад энэ шийдвэрүүдийн дагуу эргүү эрг болгож байгаа байхгүй. Тэгэхээр бол одоо бид нар ингээд яг хуулийн дагуу зөв зүйтэй ярих боломжууд нь бол үндсэндээ бүрдэхгүй шүү дээ. Ийм л орчин байна. Тэгээ энэ хоёр хүн бол яг ингээд зүхтагаад өөрсдөө гараа авцсан биш. Яг асуудлууд үүсэж яхад нэг нь эмчилгээний шалтгаанаар нэг нь олон улсын хурал зөвлөгөөнд оролцсон гэдгээр гадаад байсан. Тэгээд ирэх тухай ийм л асуудал байгаа гэж би бол ингэж л харж байгаа. Илүүдээр ерөнхийлөгч бол одоо би ийм Батулгын зараалаар үлээ би ирэхгүй гэдэг жисэн. Батулгын шүүх хурал тий урилгаарч үлээ. Сайхан бэлэг сайд одоо юу ярьж яг энэ тухай 91 нөө эсвэл одоо энэ Батулгын зараалаар бас ирэхгүй гэнэ үү? Яг тийм юм бол би зүгээр
одоо холбогдоход яриаггүй. Тэгтээ тэргүй яг өөрөө бол эмчилгээ хийлгэж байгаа хүн. Эмчилгээ хийлгэж байгаа. Тэгээд тэр эмчилгээ нь бол тасралтгүй явах зайлшгүй шаардлага байгаа. Тийм л асуудал байна. За оргил өөр асуудал юу? Нэг онцгийн асуудал алгата хамгийн гол нь энэ нөгөө дарангуйлал гэдэг юмаа нийгэмд одоо яг зарлчул яасан бэ гэдгийг л бодох боллоо. Ерөн сүүлийн үед тэрийг сэхэднүүд рүү чиглэлээ гэдгийг одоо хэвлэлийнхэн нэгэнтээ яриад хэлсэн чинь сэхэднүүдийн маань төлөөл та нар бас үзэл бодлоо хэлээд одоо сэтгүүлчдээс ямар хүч хэрэгтэй, ер нь ямар байр суурьтай байгаа гэдгийг хэлэх хэрэгтэй. Яагаад би дарангуйлал гэдгийн тухайд дахин бодоод байгаа юм бэ гэхэлэр нэгдүгээрт нь хууль зүйн талаас ямар дарангуйлал нэг хүний эрх мэдлийн төвлөрөл байна вэ гэдгийг харлаа. Хоёрдугаарт нь улсын хурлын шийдвэрийг засгийн газрын шийдвэрийг ер нь хүчгүйдүүлж давж дуурайдаг болсон. Одоо саяны сүүлийн тэр ерөнхийлөгчийн захирамжд юу уриалган дээр л тэр бол зүгээр л жирийн уриалга шүү дээ. Тэр хүн зарлиг гаргавал захирамж гаргавал цэц дээр унна гэдгийг мэдээдсэн байхгүй. Тийм учраас уриалга гэдэг зүйл гаргасан. Уриалга гаргаж байгаа мөртлөө энэ асуудлыг улсын хурлаар засгийн газраар шийдүүлнэ. Тэгээ дараа нь үндэсний аюулгүй байдлын зүйлийг шийднэ гэд ингээд ер нь л тийм шат дараас нь давсан зүйлүүд байна. Цаашлбал ерөнхий сайдын мэдээлэл байгаа. Тэр мэдээлэл дээр бас нөө коронавирустай холбоотойгоор одоо авч хэрэгжүүлэх эдийн засгийн арга хэмжээ жирэл мэдэн штэ. Тэгсэн чинь энэ дээр болохоор бас л улсын хурлаар ийм зүйлийг хэлэлцүүлнэ, тийм зүйлийг хэлэлцүүлнэ. Татварын асуудыг татварыг ч одоо их хурл баталдаг байхаагүй юу? Болцсон уу? Тэгээд Монгол банкнд давж дуурайд Монгол банкны ерөнхийлөгчийг давж дуурайд арилжааны банкуудыг гэдэг. Ингээд ерөөсөө нөгөө институт хоорондын эрх мэдлийн үйл ерөөсөө самраад ажиллаж байгаа. Цаашлбал тагнуулын ерөнхий газраас төрийн засгийн хамгаалтын газрыг гаргана гэдэг асуудлыг ярих болсон. Тэрэн дээр хамгийн их дургуцаад байгаа зүйл маань зэвсэгтэй холбоотой, галц зэвсэгтэй, түүний сумтай, техник хэрэгсэлтэй холбоотой зүйл байгаа. Манай улсын ерөнхий сайд цэргийн нэгдсэн холбоо гэдэг байгууллагыг тэргүүлдэг. Монгол улсад ардын ярин байхад зэвсэг түвшний жанжин штаб байгаад хажуугаар нь цэргийн нэгдсэн холбоо байгуулах хэрэг байна уу? Тэр нь юу хийх юм? Тэгээд тэрэнд нь одоо төрийн засгийн хамгаалтын газар гэдэг ямиг авилгатай тэмцэх газар шүүхийн шийдвэр цагдаагийн ерөнхий газар тагнуулын байгууллагын нэгэн адил зэвсэгжүүлээд тэрнийх нь одоо импортоор орж ирэх болвол татвараас нь чөлөөлөөд нэмэгдсэн үртгэлийн алтан татвараас нь чөлөөлөөд гаднаас манай улсад одоо айлчлал ирээд буу зэвсэгтэйгээ хамгаалагчд нь ирэхэд төрийн засгийн хамгаалтын газрын даргаас бичиг авдаг болох. Гэх мэтийн одоо цэргийн цол хэрэгмээс хавлаа маш олон зүйлийн төрийн засгийн хамгаалтын газрын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл засгийн газрын хэрэглэх газар дээр явж байгаа. Тэгэхээр одоо энэ хэмжээний эрх мэдлийн төлөө зүтгэж байгаа энэ дарангуйлагчдад хэрэгтэй юм буу зэвсгэл байна. Миний харж байгаагаар ингээд одоо өмчин талдаад, хувийн өмчин талдаад эхэлсэн. За тэгээд хүний эрх хэрэгчлөөг сүрдүүлээд эхэлсэн. Тэрний сэжмэн Монгол улсын нэг ерөнхийлөгч, 3 ерөнхий сайд, нэг тэргүүн шадар сайд, нэг сангийн сайд, нэг хотын дарга тийм үү. Тэгээд эднэрийн одоо хийж бүтээсэн үн цэнийг хийж бүтээгдсэн үн цэнтэй байхгүй юу? Зах зээл, чөлөө зах зээл рүү оруулсан хүмүүс эднэр. Тэгэхээр чөлөө зах зээлийг цааш нь зам ёсоор нь явуулахгүй тулд толгойг ингэ сурчлоод намнаад авахлаар зэрэг өөрөө хараа янда дарангуйл тэр нэг татлалтаар нэглэмж тогтоод ирнэ шүү дээ. Зорилго нь тэр байна гэж би бол одоо шулуух байл гэж тэгж л харж байгаа. Тэгэхээр тэгээд ерөөсөө одоо ингээд хандаж байгаа хандлаганд дан цэвэр зүүнээ өвчлэр яваад байгаа. Би түрүүнийхээ хэлсэн үгийг бол би хэлэхэ болий. Барууны үзлийн одоо ингээд сэмэрхийч харагдахаа байцсан манайд. Тэгэл одоо коммунизм, социализм руугаа эргээл ухраал. Тэгэл одоо хоосон уриалаа популизмаар ингээд яваал. Тэгээ одоо ингээ 20 он болцсон тийм ээ 20 онд одоо их хурлд нэр дэвшигч байгаа намуудын царайг харалт тийм ээ дандаа ингээд одоо халамж амлсан. Ийм халамж бол ерөөсөө амьдрах байгаа хүний оюун санааг тэр чигээр нь харлаган болгочдөг. Тэр дэлхийн түүх шүү дээ. Тэрийг ерөөсөө анзаарахгүй. Тэгэд яваад байгаа л нэг ийм юм л харагддаг. Тэгэхээр зүгээр миний одоо мөрөөдөж байгаа юм юу гэвэл явтай биднээс хойш хүмүүс амьдрын шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ хүний эрх эрхчлөө хүний эрхтэй уялдаатай өмчийн эрхийг хамгаалсан тэр капитализм гэдгийг тогтолцоог л өөрчлөхгүй бол капитализм гэдэг тогтолцоо руугаа очиж энэ одоо байгаа тогтолцоог үнцээр нь өөрчлөхгүй бол энэ дарангуйлал гэдэг бол улам л хүч яа. Гэхдээ бас нэг миний одоо тооцож харж байгаа юм юу гэвэл арайч юу юугүй дарангуйлд орчихгүй бах дотроо бол
Нэг шиний дотор орохгүй. Дотроо бол. Тэгээ дотроо бол. Гэхдээ энэ гадны халдах гэдэг одоо ингээл яриад бүгд гадны хэл юм яриад шүү дээ. Энэ бол аюул واخгүй. Энэ бол хамгийн аюулын төхөө. Батулдаар би бол энэ сонгуулийн үр дүнгээс маш их юм шалтгаална. Би анзаарч байгаа бол ер нь би бас бичиж байсан л та дарангуйлагчд бол нэлээд хитэн нэр дэвшигч байсан. Ер нь дарангуйлагчд нэр дэвшигч нар бол нэлээд байсан. За одоохондоо бол ер нь хөрөлт сүх тасраад тэр чиглэл рүү одоо хөрөлт тасарч байна л да. Хөрөлсөхийн энэ улс төрийн сүүлийн одоо энэ үйл явцыг ингээ харахаар яг тэр 30-аад онд нам дотор баруун зүүн гэж байгаад үтсэн тэр улс төрийг сая ардын нам руу аваад ирсэн байхгүй юу. 90 оноос хойш биш та ардын нам өөрийнхнийгаа ингэж сүйдэлж исэн. Бүр ингэж бүр нугсалж, ингэж бүр нэг мөсөн дарж нам дотроо тоталитар дэглэм тогтоос явуулчлаарай. Та нөгөө 32-ын бүлэг 33-ын бүлэг билүү? Тийм их болдын яас тэрийг яриад байна. 32 33-ын бүлэг гэдэргээд яригдж шүү дээ. Та нар анзаарахгүй болохоос биш түүхийн жишгийг авчраад харах юм бол баруунтнаа сая нам дараад бүр цовдлоод ингээд өөрөөр хэлбэл ардын нам дотор эхлээд хөрөлсөх тоталитар дэглэм тогтоосон. Нам дотор эхлээд. За одоо энэ нам дотор тогтсон тоталитар энэ институцийг одоо асар хүчрхэг яг одоо коммунист нам шиг хуучин юм маш хүчтэй өдөртөгчөд агсан ийм авторитарны нам болчихсон. Одоо сонгуульд энэ нам ялах юм бол ялах магадлал маш их байгаа. Яагаад ялах магадлал байгаа гэхээр нэг гай боллоо л да. Яг үнийг хэлэхэд одоо шүүмжлэхэд бол манай арчилсан нам сөрөг хүчин байж чадсангүй, ялгарч чадсангүй тийм ээ. Нөгөө арчлаа тууштай хамгаалж чадсангүй, манаанд нь зогсож чадсангүй. Одоо зүүн баруун гэхээс илүү ардын нам арчилсан нам хоёр одоо яг хоёр адилхан нам бол ажиллах шүү дээ. Тэгэхээр жинхэнэ арчилсан ийм хоёр ардын нам баяр болцсон үед жинхэнэ ардын нам л ялтаараа шүү дээ. Хүмүүс тийм сонголт хийж дээ. Хоёр ижлэгийн юмны жинхэнэ хийдэг юм байгаа ч та оргийн. Тийм аюул болцсон байхгүй юу? Тэгээд лог юм шүү. Үнэхээр тийм ээ. Хоёр одоо гадны сонирхол орж ирээд энэ дарангуул тогтоох нөхцөл бүрдсэн. Тэ ягаад би тэгж хэлээд юм гэхээр манай сонгуульд орсон уу? Манай сонгуульд орсон гэдгийг бол одоо гадны тусгай албат хэлсэн тогтоосон тийм ээ. Танаа сонгуулийг оролцоод яг сонгуульд оролцоод байгаа юм. Их мэдлэг лөө. Яг зүгээр бидний зүгээр арчлыг хүлээн зөвшөөрж биднийг сонирхдаггүйсэн бол манай сонгуульд очиж оролцож янз бүрийн юм хутгаж явах хэрэг юу байгаа юм бэ? Оролцол бол улс төрд оролцсон гэсэн үг шүү дээ. Оролцож байна л гэсэн үг. Тэгэхээр одоо нэгэнт оролцсон төрөний хэлдгээр Монголыг бол нэг бол сир шиг болгоно одоо гаичтэй, нэг бол зүгээр л вакуум тийм ээ. Орос хятадын одоо энэ хоёр хоршоос өөр юм байхгүй орн болгоно. Сая коронавирус бол Монгол ямар их дэлхийн улс болсныг харууллаа шүү дээ. Дэлхийгээр нэг тарсан монголчуудад татах гэж одоо юу болж байгаа үстэй бид ч дээрээс хизээс монголчууд түүхэндээ ийм дэлхийтэй холбоотой байгаа. Ийм дэлхийн улс байгаа гэж шүү дээ. Одоо бид ч дэлхийгээр нэг хүн байгаа юм шүү дээ. Тэгэхээр одоо тэрний гүйцэтгэх хүн энэ сонгуулийн дараа тоторно. Гарна. Аюулгүй хэлбэр болно. Яг тэгвэл нэг хүн энэ улсад үнэмлэхгүй болоод ирэхээр ярихад амар болчихж байгаа байхгүй тийм үү? Маш амархан болчихж байгаа. Тэрийг хинч хянахгүй. Тэрийг хинч зогсоод дийлэхгүй. Тийм үү? Тэгэхээр тэгээд жишээ нь бол би зүгээр элен долонгүй хэлэхэд бол манай ерөнхийлөгч маань бол одоо бас нэг кандидат нь байсан. Одоо тэгээд зөндөө ажил хийгээд өгсөн. Тэгээд ирээдүйн дарамгуулагчд бол маш их ажил хийж өгсөн. Зөндөө ажил хийгээд өгсөн. Гэтэ тэр бол өөрөө бол вряд ли одоо болно гэдэг бол юу л бол би. Яг л жишээ нь ерөнхийлөгчд бол одоо дарангуул тогтооход дэмжлэг болох тийм том нам улс төрийн институт байхгүйсэн. Хөрөсгүйгүй шүү. Маш том дарангуулаа тогтоосон улс төрийн институттэй гарч ирж байна. За энэ сонгуулиар бол тун чивгүй байдаг. Тийм учраас би сонгуулийн дүнгийн дараа бол одоо би нэг пессимист байгаа юм биш шүү. Хоёрдугаар жишээ нь одоо манай сонгуульд орохоос гадна одоо ингээд троллууд л гэдэг юм.
Жишээ нь Оросод бол тэр жил баригдсан шүү дээ. Одоо Латвиг хариуцсан 400 тороолтой байдаг. Бүр юм анги. Одоо тороолуудын одоо энэ чинь интернет зэвсэг түвшинтэй болсон шүү дээ. Тэр чинь интернет дотор зэвсэгдэж. 400 тороол өдөрт 1000 тороол бичэрнэ гэдээ боддоо. Амар үстэй тийм шүү дээ. Манай энд биш дээ тийм юм явж байгаа. Тийм юм явж байгаа. Дээр үес явж өгсөн. Тийм учраас бол одоо бид нар бол би бол бас зөвхөрөөр биччихэл байсан. Биднийг нээтгэлэн, биднийг янз бүрийн юмтай холбоно бидэл айж болохгүй. Ёстой айж болохгүй. Тэр нээтгэлэл биз янз бүрийн юмтай холбоо байж, янз бүрийн юм одоо яриад биз. Хамгийн баяр юм бичих. Яг гэвэл бид нэрээс тэ үнэт зүйлийнхээ төлөө үзэлцгээс өөр аргагүй. Үгүй тэгээд монголчуудын нэг гайхалтай үг шүү дээ тийм ээ. Бусдын эрхэн жаргахаар өөрөө ирэхээр зовё гэж. Өөрөө ирэхээр зовсон 30 жил шүү. Өөрийгөө сонгосон. Өөрөө ихээр зовхтой болсон. Манай ардчлалын манай өсөлт том алдаа байсан бэл. Би тэгэл тэрэн жиг харамсаад байдаг. Ерөөсөн аливаа юм үзэгдэл улс төр эдийн засагт шууд рационал хандаагүй. Дандаа улс төр хийж таалагдах гээл манайхан ч өрсөлдөгч нар тэгж авсаргаад тэгээ өдөө ийм шалвахт орчих. Эрүүл сар бол бодохгүй, тууштай байхгүй, омжтой байхгүй, гуймтай тийм ээ. Тийм байдал бол манайхан дотор байсан. Энэ нийгмийг өөрчлөсөн улс төрийн нам айгуу чухал үүрэгтэй л байна. Миний бодлоход бол 2000 он хүртэл бол энэ алдсан ч байсан, онсон ч байсан энэ хоёр нам ардын нам, ардсан нам хоёр хүүрэг гүйцэтгсэн гэж боддгийг. Гавьяатай. Сүүлдээ 2000 оноос ахуулаад чинь ингээд хоорондоо ингээд бүр ингээд гутгалдаад тэгээ одоо ингээд хэрүүл болж байгааг та нар хараарай. Хоёр нам үзэлж байгаа юм ерөөсөө сүүлийн 20 жил байхаа болсон шүү дээ. Бүлэглүүд хоорондоо үзээд байдаг. Тэгээ энэ төрлийн бүлгэнд нь аль алиас нь орсон, энэ төрлийн бүлгэнд нь аль алиас орсон хонгил гэж яриад байгаа тус тустай хонголтой болчихсон. Тэгэл юу хийж идэг түүнээс биш хинт хоёр нам үзэлж байгаа юм ерөөсөө байхгүй. Надад ерөөсөө тэгж харагдахгүй байна. Тогтсон үзүүлсэн нам ерөөсөө байхгүй тийм ээ. Би 2003 онд бичижсэн ардчилсан намаас урчлаа хойтлын он шиа гэж тийм. Тэгээ энэ хоёр нам ч одоо тийм нийгэмдэх улс төрийн намын хоорондоо одоох нь баланс тэнцвэрж барьж идэг тийм нам байхгүй болсон. Шууд ингээд яриад би олон жишээ хэлж болно зүгээр л ерөөсөө улсын төсөв хилцэж яхад л тийм ээ. Батлан хамгаалалтын яамн дээр тавьсан юмыг 3 дахь өсгөө тавьчихж байгаа. Хоорондоо ярьж байгаа. Тэгээ бүлэг ажил талаас орсон. Тэгэнгүүтээ нөгөө очоод юу дээр нэрэд төсвүүчинд гисэн шүү хоо. Одоо юу яа? Юм шахнаа байд. Чихэр шахаж байгаа. Батлан хамгаалах юм руу. Би сонин жишээ хэлэх үү. Модны агентлаг улсын төсөв 700 мянгаар хэтэлчихжээ. 700 саяар. Ороод нэг нөхрийг за нэрийг хэлээд явах байх. Гуйжээ. За. Чи өгшөнийг нэг тэрбум болгоод өгөөч гэж. Тэгсэн нөгөө тэр 3 тэрбум болгож байгаа гэсэн. 2 тэрбум минийх шүү. Чиний хүсэл биелсэн үү? Биелсэн. Одоо яах вэ? Би яг хөө тэндээс тийм оруулж ирж дотор найг бол гондом байгаа тийм ээ. За энийг миний хэлүүлнэ. Энэ зүгээр болсон юм. Тэгээ энэ дотор оролцож байгаа улсууд хоёр талаас. Үгүй чи юу яаж хоёр нам гэж ярих юм бэ? Хинч тааж чадахгүй шинэ үйл явдал орж ирж байгаа. Тэр нөө коронавирус. Тэ. Коронавирусыг хинч урьдчил таагаагүй. Тэгээс би бол коронавирус дэлхийн эдийн засаг, улс төр тус айхтар нөлөө үзүүлэх байх гэж дотроо болж байгаа. Тэгэхээр бид нар нэг тройка тэгт одоо дарангуйлагч эдэргээл ярьж шээ. Ямар тогтолцоо нь илүү энэ коронавирусын аюултай, эдийн засгийн аюултай илүү тэмцэж болох вэ гэдэг дээр би бол итгэж байна арчилсан тогтолцоо. Яагаад үү гэдэг хариултыг хүрсэх хөстөлт яагаад дарангуйл бол дандаа айцсаар өдөрддөг байхгүй. Хүнийг айлгах, тэрийг нэг гэл шоронд барьж их хэрэг гүйцэтгэх энэ чинь дандаа айцсаар өдөрдөг. Айцсаар өдөрж байгаа юм дээр коронавирус тэрнээс үүсэлттэй эдийн засгийн хохирлыг айцсаар хязгаарч зохицуулт хийхгүй. Тэгэхээр харин ч коронавирус
нөгөө арчилсан орнуудын давуу талыг бий болгох бах. Яг тэгэхээр арчилсан тогтолцоо айдас биш итгэлцлэр асуудлыг шийддэг байхгүй. Тийм учраас засагч одоо арчилсан тогтолцооны хууль тогтоох, гүйцэтгэх эрх мэдэл, шүүх эрх мэдлүүд итгэлцлийн төвшөнд асуудлаа шийдэд ирэхэд бүгд ард түмэн төр засаг нь бүгдээрээ нэгдмэл ажиллаж нөгөө нэгэн тал коронавирус гэдэг үл үзэгдэх дайн хийж штт. Дайнд ялах болцоо нь илүү байгаа байхгүй. Тийм учраас би коронавирус гэдэг энэ зовлонтой үйл явц бас урт хугацаагаар орж ирж байгаа бөгөөд бидний ярьж байгаа энэ юм дотор бол маш их өөрчлөлтүүдийг авчрах байх. Харин тэр өөрчлөлт нь Монголын ирээдүйд тус болохоос болгоод явуулахад нь бид нар бас хувь нэмрээ оруулах хэрэгтэй байх гэсэн бодолтой байгаа шүү дээ. Гэхдээ энэ гадны том социологчид нэг ийм анхааруулад байна. Энэ цар тахлаас болоод ардчлал олигтой төлөвшөөгүй газруудад цэргийн эргэлт дарангуйлал үүсэх маш хөндөр магадaltaй байна шүү. Тогтсон ардчлалцаа бол зөв зүгээр гараа явуулна. Гүйцэд төлөвшөж чадаагүй юм газрууд бол энэгээр далимдуулж цэргийн дарангуйлалч юм уу янз бүрийн үүсэх магадлал аягүй их байна шүү гэж анхааруулад байна. Бид нар ч хоёр дахь нь нөгөө бид нар ч одоо төлөвшөөгүй газар шүү дээ. Ер нь бол яг хөө дэлхийд одоо 200-аад улс байдаг юм ахэд 30-аад улс нь бол ер нь зүгээр дампуурсан улс гэж failed states гэж хэлдэг юм л да. Дампуурсан өөрийнхөө хэргийг шийдэж чаддгүй, иргэний дайнд орсон, цэргийн дарангуйл элдвэнтэй болцсон тийм орн. Тэгэхээр тийм орны тоо нэмэгдэж магадгүй гэдэг анхааруулга өгч байгаа. Тийм орны тоо нэмэгдэж магадгүй яа тэгэхээр нөгөө арчлаа сайн төлөвшүүлж чадаагүй. Тэгэхээр бид нар бол 30 жил явцсан арчлалыг бүр төлөвшөөгүй гэж тэр failed state хэмжээнд өөрсдөө бас бодохгүй байна. Гэхдээ сая сүүлийн хэдэн жил одоо энэ популизмоос болоод одоо энэ олон тройка-моройкагаас болоод нэлээд сударсан байж байгаа. Гэхдээ failed state гэдэг тэр дампуурсан улс руу оруулчихгүй төлөө бид нар ажиллах хэрэгтэй гэж би хэлмээр байна. Нялах арчил юм шүү дээ. 30 жил хүний нэг үе өнгөрсөн. Францын улсаас бас 80 жилийн дараа Франц улс өөрөө одоо төлөвшсөн улс болсон. 1789 онд Францын усгал болоо үстэй. 1871 онд Прустэй байлдаад энэний дараагаар яасан. Гэтэл энэ 80 жилд юу болсон бэ? Хичнээн хаан засаг гарч ирв, хичнээн дарангуйлагч гарч ирв, хичнээн юу болов тийм ээ? Хичнээн болсон шүү дээ. Тэгэхээр энэ чинь бол энэ ардчилсан тогтолцоо гэдэг бол хүмүүс өөрсдөө энэндээ төлөвшөөд ухамсарчаад тийм ээ? Энд бол хүмүүс зөвшлийн байдлаар амьдрахад одоо нийгмийн тогтолцоо шүү дээ. Ингээ явахтайгаас их чи бол энд удаан хугацаагаар тэрлүүгээ юу яадаг юм байна л да. Одоо хүнээр үзэх юм бол чи бид нар дөнгөж хөлд орж байгаа хүүхдүүд байхгүй да. 30 жил болж байгаа. Тэгээ бид нар хаанаас ирдээ саран дээрээс ирсэн улсууд шүү дээ. Тийм биз дээ. Тэр Францын усгалч юм Америкийн усгалч чинь урталт нь хичнээн том мэрэгэн цэцэн улсууд бол тухайн Монтескво хин мэнтэр гэл тийм ээ. Ингээл зааж өгөөд ярьж байгаа тэгэл тэрүүгээр дахиад орцсон. Бид нар чинь морион унтсан одоо тагцсан явж байгаа гинт хэл арчсан болоод явчихсан тийм ээ. Тэгэхээр энэ утгаараа бол манай нийгмийн төлөвшил бол болоогүй байгаа шүү. Болоогүй бол. Тэгэхээр болгоомжлох хэрэгтэй гэж хэлж байна. Тэгэхээр бол нялх ардчлал. Нялх ардчлал гэдэг бол онж болох тийм ээ. Нэг ийм юм зүрх авч чадаагүй явж шээ. эмзэг. Ингээ ийм юм байна. Уг нь бол нэрэ ингээ сайтар бодоод үзэх юм бол уг нь хоёр хөрсд маань бол ардчилсан Монгол ашигтай байхгүй юу? Хоёр хөрсд. Ер нь бүгдээрээ л тал талын жишээн дээр ярьлаа л да санал нэг байна. Тэгээд бас л өнөө эртний Францын ягаад Франц ирээд байсан бөхтөр өнөө хүний эрх ардчлал гэдгийг анх төрийн хэмжээнд орчин үеийн ертөнцид бий болгосон анхны улсал юм л да. Тэм учраас аливаа хувьсгал өөрийнхөө хүүхдүүдийг залгидаг, иддэг, устгадаг гэсэн бас үгийг бол тэр үед л гаргаж ийсэн. Одоо Робеспьераас аваад хувьсгалыг санаачилсан хүмүүс чинь ээлжлэн бие биенийгээ устгасаар байгаа. Тэгээд юучгүй болж ийсэн удаатай. Тэр утгаараа бид үнэхээр 90 онд эхэлсэн энэ том үйл явдлыг ардчилсан хувьсгал гэж нэрлээд байгаа юм болвол аливаа хувьсгалын одоо түүхэн хувь тавилан бас Монголыг л тойрохгүй л байх л да. Тэм учраас өнөөдрийн одоо энэ бие биенийгээ яллаад ийм хилс зохиомол хэрэгээр шүүх хэрэгт татаж
хэлмэгдүүлж буруу зүйлийг ингээд хийх аюултай том давалгааны одоо ингээд гараан дээр ирээд байгаад бол бид бас ингээд үнэхээр дүгших ёстой. Өөрийнхөө төлөө биш, улсынхаа төлөө. Тэм учраас аливаа хувьсгал өөрийгөө хамгаалж чаддаг байх ёстой гэдэг бас үг байдаг. Аливаа ардчлал өөрийгөө хамгаалж чаддаг байх ёстой. Манай Батүлийн хэлсэн үг байдгийг одоо ингээд ярьдаг. Манай сэхэтнүүд бол их нялцгай, аймхай, бэртэгчин, хувиа хичээсэн. Үнэхээр тийм тал бол бий. Ягаад гэвэл ихэнх төлөв юм бодож тарих толгоогоор ажилдаг болохоос биш одоо гараараа хөлөөрөө том зөрөгтэй үйлдэл хийхдээ бол хойрог гэж ярьдаг. Нэг талын үнэн боловч аливаа бас хувьсгалыг бол басан сэхэтнүүд л сэтэж олддог. Тэгэхээр өнөөдөр бид энэ ардчлалаа, энэ хувьсгалынхаа ололтыг бүгдээрээ чадах хэмжээнд эв нэгдэлтэй бүгдээрээ хүчээ хавсаргаж мөрөө нийлүүлж хамгаалахын төлөө ажиллах ёстой л гэдгийг одоо нийтдээ л уриал. Тэрнээс бид нэг 7 8 хүн 9 хүн суучгаад бүгдийг хамгаалаад байна гэж юу байх вэ? Үнэхээр 90 онд бүх нийтээрээ талбай дээр бүх аймагуудын төв дээр хүмүүс бол нэгэн дуугаар сэрж хонхны дуугаараа сэрээд босоод хөдөлж чадсан юм бол энэ бүх ололт маань эргэж одоо саармагжих, эргэж одоо булангартах, эргэж бусдын хоол болох аюул нөмрөөд ирлээ шүү дээ. Тэм учраас энийг бол бид бусадаа тайлбарлах, гэгэрүүлэх, ойлгуулах, анхааруулах, сэрэмжлүүлэх бүх бололцоотой аргуудаараа. Тэгээд үнэхээр санал бодол нийлж байгаа хүмүүс бол одоо гэр гэртээ одоо корона тусцсан учраас бүгдээрээ гэр гэртээ суу гадагшаа бити гар гэдэг хэдий боловч орчин үеийн энэ аргаараа интернетээр, сайтаар мэдээлэлээр бие биенийгээ одоо цэнэглэж, эв санааныхаа нэгдлийг илэрхийлж Монголынхаа ардчлалыг энэ бие даасан тусгаар тогтносон улсынхаа хувь заяаг хамгаалъя л гэдгийг л одоо уриалж хэлэхээр л байна. Нийгэмд хэрэгтэй сэдв сонгоод тийм ээ ингээд дахиад ингээд цуглая гэсэн одоо урилгыг бүгдэнд нь хүргээд ингээд энэ нэвтрүүлгээ өндөрлөё гэж бодож байна. Хүлээж авч байна уу бүгдөө? За баярлалаа. За яагаад байгаа одоо хүлээж авсан. За ингээд үзэгчтэй манай өнөөдрийн нэвтрүүлгөөр өндөрлөж байна. Дараагийн дугаараар уулзтраа түр баяртай. Ньюс пресс Сэдвийн мэдээллийн үнцнийг танд